За өнөөдөр баггүй. 7 сарын 3. Аав сонголт усаа нөгөө ядаргаа гарах гээд гол цэлжээ. Одоо ядаргаа гарах гэж хэлсэн. Өчигдөр. Ursulдагаас ийм урсаг хийсэн. Тэ дисни явж байгаа өрөөд бол тэгээд одоо болохоор зүгээр явж гин. Шумбиж гин. Тэр мэлхий цэлж өгнө. Шумбалт байна. Тэрэй. Окей. Чинт хуцаа гаргачих шиг. Йоо. Хада. Би хөлөө усанд ийцсэн л юм. За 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 боло. А болсон юм. Одоо одоо.